Сайн байцгаана уу? Шинэ бичлэг ороход бэлэн болсон байна. Бичлэгээрээ уулзч байгаа даа. Баяр тайна. За, энэ удаагийн бичлэгээрээ та бүхэндээ дэлхий дээр урд өмнө боддоор амьдарч байсан босоо орлонгуудын тухай хүрэхээр бэлдсэн байгаа. За, тэгээд та бүхэн маань энэ сонирхолтой мэдээгээ тоглон сууж таалал үзээрэй. Боддоор амьдарч байсан босоо орлонгууд. Дэлхийн олон үндэстэн ястны үлгэр домог амт амьдсан ярианд өдөр нь хүнд өрхтэй байж байгаад шөнө нь чон олон хувирдаг ороолон химих муу ёрийн амтны тухай гардаг. Дундад зууны үед Европт ийм домог амт амьдсан ярианд хүмүүс нийтээр итгэдэг байв. Гэхдээ түүхэнд үнэхээр чинхэн ороолон гэж өөрийнх нь мэдүүлэг болон олон тооны гэрчийн баталснаар бичигдэж үлдсэн цөөнгүй тохиолдол байдаг. Тухайн үед ороолонг бүхий л муу үлд буруутхан жигшдэг байв. Тэр болгонд ороолонг хамгийн хатуу яш хийдэглэр шийтгэж устгадаг байсан гэдэг. Дундад зууны Европт гимзэмгүй хэдэн мянган хүнийг ороолон гэж буруутхан эрүүдэн тамлаж шатааж хороосон түүх байдаг. Олон үндэстний домогт гардгийн адилаар ороолонгийн тухай аман яриа төвдөд ч олон бий. Ороолон химээх үгийг уйгарчин монгол бичигт оруулаанг гэж бичдэг. Монгол хэлэнд анх төвд хэлний үхгсэд эргэж босох буюу амилсан хүүр гэсэн утгыг илэрхийлэх роланг гэдэг үгнээс орж иржээ. Төвдийн аман зохиолд ороолон ихэвчлэн шөнийн цагаар гарч ирээд бусдад халдвар тарааж өөртөөгөө адил ороолон болгож буй тухай өгүүлдэг. Ингээд үнэхээр боддоор амьдарч байсан гэгддэг хүн чон буюу жинхэнэ ороолонгуудын түүхийг үргэв. Бэтбургийн ороолон Питер Стумп. Босоо ороолон шүүсэн хамгийн зартай хэрэг 1589 онд болсон юм. Рейн мөрний дагуу хорших Бэтбург химээх Германы нэгэн тосгонд 1580 оны ихэнх үеэс эхлэн аимшигт цуу яриад игдсэн ба хүмүүс орс урагкуй алга болж зэлүүд чалаг гуунд хүний яс үзэгдэх болсон байна. Бэтбургийн оршин суугчид тосгонд нь чон амьдарч байсан бөгөөд хүмүүсийг хулгайлж тэднэр хоололдог байсан химээ ам дамжин ярьдаг байв. Цуу яриа тархах тусам иргэд гэрээсээ ч гархаа болжээ. Ингээд 1582 онд энэ аймшигт явдлыг таслан зогсоох анчтийн бүлэг байгуулагдаж тэд чонын ирэлт гарчээ. Нэгэн шүн хэсэг хоньны дунд чон орсон байна гэх яриа анчтийн чихэнд хүрв. Буугаар зэвсгэлсэн анчтийн бүлэг уг газарт очтол үнэхээр чон байсан бөгөөд 10 гаруй хоньыг хэдийн хороосон байв. Анчид түүний гарах гарцгүй болгохоо шийдэж хідэн талаас нь бүсэлсэн ч чон хажууханд нь байх ойроо зүгтэхдээ хүн шиг хоёр хөл дээрээ гүйн оцсон байна. Үүнийг харсан анчид мэл гайхаж араас нь нэхэж хөөхөө мартаж орхижээ. Төд удалгүй нохоогоор мөрдүүлж араас нь ойроо ортол анчтыг өвчөөд хайсан чонын арьс өгтөв. Энэ хэрэгт Бэтбург тосгоны тариачин Питер Стумпыг хүний мах идсэн, цуврал аллаг үйлдсэн гэж буруутхан шүүжээ. Учир нь тосгоны зарим нэг иргэд хүн чоныг хайж байх үед тэр тариачин бутны араар нуугдаж чоны дүрээсээ хүн болж хуурч байхдаа баригдсан хэмээн ярьжээ. Ийхүү Питер Стумпиг өөрийн сүнсэн биеийг чөтгөрт хөдөлсөн учраас түүнийг чон болж хуурдаг болсон байх хэмээн буруутгажээ. Хатуу эрүүдэн шүүлтийн дараа Питер өөрийгөө 12 наснаасаа эхлэн хар шид хэрэглэж байгаа. Чөтгөрөөс чон болгон хуурдаг бүс авсан. 25 жилийн турш ямаа, хураг, хонь болон хүмүүсийг ангуужилж амийг нь хөнөөгөөд махыг нь иддэг байсан тухайгаа мэдүүлсэн байдаг. Питер хөл хүнд 2 эмэгтэй, 14 хүүхэд мөн төрсэн хүүгээ идсэн хэрэгт буруутгагдсан юм. Тэр хүүгээ маш их хайрладаг байсан ч эцэст нь түүний цусан чунсан хүсэл нь ялжээ. Питер хүүгээ ойруу дагуулан явж чоны дүрд хувраад түүнийг залгисан гэжээ. Алтан бус тоогоор 1564-с 1589 оны хооронд тэр өөрийн холын хамаатан нууц амраг Кэтрин болон охин Бил Стумпийнхаа хамтаар нийтдээ 30 гаруй хүний амийг хохироосон бөгөөд тэдний дийлэнх нь эмэгтэйчүүд байсан гэдэг. Ингээд шүүх хурлын үеэр шүүхээс Питер Стумп болон түүний охин мөн нууц амрагийг нь хүртэнд хүлэн дөрвөн мөчийг нь таслах, арьсыг нь амдаар нь хуулах, дараа нь толгойг нь тасдаж биеийг нь шатаах гэсэн хамгийн хатуу аимшигтай цаазаар авах ялаар цэрлүүлэх шийдвэр гаргажээ. 1589 оны 10-р сард Халивны баярын үеэр эхлээд Питер Стумпыг олны нүдэн дээр цаацлан хороочээ. Ингэхдээ түүний нууц амраг болон охинд энхүү цаацын ялыг хэрхэн гүйцэтгэж буйг харуулсан бөгөөд дараа нь тэднийг мөн цаацлан шатаасан юм. Тосгоны ирэх эрхчид ийм хэрэг дахиж гарахаас сэргийлж сэрэмжлүүлэг болгон эрүүдэн шүүх хүрд чоны дүрс бүхий шам босгож хамгийн орой дээр нь Питер Стумпийн тасарсан толгойг үлгэсэн гэдэг.
Сонирхуулахад зарим судлаачид бидний сайн мэдэх улаан малгайтын түүхийг Бэдбургийн хүн чанарын бодит үйл явдлаас сэдвлэн бүтээсэн гэж үздэг байна. Анжигийн хүн чан Жак Руле 1598 онд хідэн Франц анчин 15 настай эрэгтэй хүүхдийн зэрэмдэглэгдсэн цогцос олжээ. Цогцос руу ойртоход хажуунаас нь хоёр чан өргөн ойроо зогцсон байна. Анчид тэр даруй чоныг мөрөөрнө хөөжээ. Гэтэл чоны мөр нэг газар очиод тасарч харин мөр тасарсан газрын ойролцооноос гар нь цул цус болсон. Завсар нь махны өөдөөс бүхий маш урт хумс, урт ус сахалтай. Хувц нь урагдсан хагас нүцгэн хүнийг олжээ. Тэр хүн нь Жак Руле гэгч байв. Анчид түүний хүүхдийг алсан хүн амьны хэрэг сэжиглэн баривчлаад Анжи хотын шүүхийн өмнө чирэн авчирчээ. Шүүх Жак Рулег эрүүдэн шүүж байцаасны эцэст тэр олон жилийн өмнө эцэг эхийнхэн түүнд өгчсэн эм бэлтгэлийг хэрэглэж тосыг нь түрхээд чон болон хувирч хүн агандаг байсан гэдгийг хүлээжээ. Мөн тэр баригдах хүртлээ олон хүн барьж идсэн гэдгийг ч хүлээсэн байна. Ер нь өөрсдөө хүн чон болон хувирсан гэж мэдүүлсэн хүмүүс ихэвчлэн давс хэрэглэж биедээ тос түрхээд хувиргасан гэж ярьдаг. Ийм мэдүүлэг өгсний дараа Жак Рулег прокурор нин даруй цаазаар авахыг шаардсан ч шүүх түүнийг сэтгцийн өвчтөе мэдүүлэг нь найдваргүй гэсэн шийдвэр гаргажээ. Ингээд түүнийг 2 жилийн хугацаатайгаар сэтгцийн эмнэлэгт албадаг хэвтүүлж эмчилсэн гэдэг. Хүн чон ганс. Арон Ромийн хаант улс зүүн хэсгээрээ Эстонитэй хилэлдэг байсан бөгөөд энэхүү улсад ганс нэрт хүн чон амьдардаг байсан гэдэг. Шүүх хурлаар 18 настай Ганс хүүг чонын дүрд хувирч 2 жилийн турш хүмүүсийн амийг хорооч байсан хэрэгэ хүлээн зөвшөөр химэн ял тулгасан байна. Түүнийг эрүүдэн шүүх явцад Ганс нь өөрийгөө шүнд өлөөр чон болон хувирч ан хийдэг байсан гэжээ. Чон олж хувирах шидийг хар хувцастай хүнээс авсан гэв. Ингээд зогсохгүй чон болоод ан хийж байхдаа өөрийгөө чон гэж мэдэрч байсан уу? Эсвэл хүн гэж мэдэрч байсан уу гэсэн асуултын хариуд өөрийгөө аратан гэдгийг мэдэрч байсан гэжээ. Шүүх түүний мэдүүлгийг хар шид хэргэлсэн хэргийн хөдлөшгүй нотлогоог муу ёрын сүнс бүхий хар хувцастай хүн нь мөн гэж үзээд цаазаар авах ёлоо носон юм. Мөн Гансийн хүлэн дээрх нохоод хазуулсан сорвиг шүүхийн байгууллагын чонд хазууснаар ийхүү зэрлэгшсэн болохыг нотлох баримт болгон ашиглажээ. Ингээд 18 настай Ганс хүүг 1691 онд хар шид хэргэлсэн ороолон босон гэж үзээд цаазаар авсан байдаг. Ливоны ороолон Ганс хүүг цаазаар авснаас хойш жилийн дараа 1692 онд Балтийн нэгэн муж болох Ливоны Калтер Бруни Тис химэх 80 настай өвгөн өөрийгөө хүн чон химээ нэрлэж чөтгөр шуламтай тамд тэмцхийн тулд бусад хүн чонтой нэгдсэн химээ ярьжээ. Тэр өөрийгөө сайхан сэтгэлд хүн чон гэдгийг батлахыг зорьсон юм. Өвгөн өөрийгөө бурхны үнэрч нохой, чөтгөртэй ямар ч холбоогүй бөгөөд шүн болгон өөр хоёр ороолонгийн хамт там руу орж чөтгөр шуламтай тололддог гэж мэдэгдсэний дараа тэр сүзэлтэн гээгдэж шүүхэд дуудагджээ. Гэвч шүүх энхүү ярианд итгэсэнгүй. Түүний мэдүүлгийг авч хилэлцэлгүй сэтгцийн өвчин гэж үзээд ташуураар 10 ташууртан зодоо цөллөгт явуулах шийтгэл оноосноор хэрэг дусжээ. Энэ хэргийг хүний мах идэх зүудэндээ явахтай холбоотой хамгийн эдрээтэй бөгөөд онцгой хэрэг гэдэг. Энэхүү түүхийн талаар 2007 онд дэлхийд даяар мэдээлжээ. Хүн чон Веретикус. Веретикус нь одоо Их Британий Уэс гэж нэрлэгдэх бас нутгийн хаан, Христийн шашинг дагахаас татгалцсан хүн байв. Гигийн Патрик Ирланд нутгаар аялж явахдаа олон амгууд Христийн шашинд орохоос татгалцаж хуучин шашнаа дагаж байгаад ихэд уурлан Веретикус ба түүний дагагчдыг Верфол буюу чонон ороолон болгон хувиргажээ. Тэдгээр нь 7 жил чон болж амьдраад хэсэг хугацааны дараа хүн болсноо буцаад 7 жил чон болдог гэжээ. Хүн байх хугацаанда Христийн шашинд дагагчаар орж ёслол үйлдвэл ахиж чон болохгүй гэсэн шившлэг байдаг. Үүний дараанаас ороолонгууд бөөм бөөнөрөө Христийн шашинд орж эхэлсэн гэдэг. 1191 онд Жиралдус Кимбернис гэгч нэгэн хүн ороолонгуудыг Христийн шашинд оруулах ёслолыг бичлэн явуулж байсан тухай тангараг өргөсөн ламтны яриаг тэмдэглэн авсан нь одоо хүртэл хадгалагдаж байдаг. За тэгээ дараагийн бичлэг хүртлэх түр баяртай. А нэрээ манаас бүгд subscribe даарч амжаагүй бол яг одоо дараарай. Баяртай.